За, засгийн газрын тогтоолын төслийг бас дэмжиж байгаа. За, MP1, MP2 зээл бол бас их ач холбогдолтой зээл байсан. Ер нь одоо 1993 он, 94, 95 онд бол эдийн засаг бол маш хүнд. За, Улаанбаатар төмөрцөн бол цаашдаа ямархуу төвшөнд явах гэсэн нь бол тодорхойгүй ийм цаг үе байсан. Тэгвэл энэ зээл бол одоо үндсэндээ бол Улаанбаатар төмөр замыг одоо бас ачаа эргэлтийг нэмэгдүүлэх, за үйл ажиллагааг нь сайжруулахад чухал одоо ач холбогдолтой бол зээл байсан гэдэг бас хэлмээр байна. Тийм учраас энэ засгийн газрын тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. За, асуух хоёр зүйл байна. Нэгдүгээрт нь энэ зээлийн үлдэгдлээр дөрмийн санг нэмэгдүүлэхээр ярьж байгаа юм байна. Яг энэ зээлийн үлдэгдлээр эргэлтийн өрөнгөөр нэмэгдүүлэх юм уу? За, богоонч гэдэг юм уу, үнцэн өрөнгөөр нэмэгдүүлэх юм уу? Энэ талаар одоо таа бас ярьж хэлцэж байгаа асуудал бол энд байвал бас нэг тодорхой хэлж өгөөч. За, хоёр дахь асуудал бол энэ 5-7 зүүн буянгийнхаа төмөр зам ажлыг одоо бас дуусгаад богооноо явуулах шаардлагатай байна. Сая бол одоо Дэлгэр сагаан гишүүн битэр яваад ирлээ. Зүүн буян 5-7 нь одоо тэр төмөр зам дээр богоон явж гээ, засварын богоонч явж гээ. За, зорчигч тээврийн одоо тийм засварын богоонч бас явж гээ. Тийм учраас энийг яаралтай одоо нээх асуудал тэр ялангуяа энэ Улаанбаатар хот бол налаах дүрэгт байж байгаа. Утаагүй төвчний үйлдвэрт одоо юу гэдгийг нүүрсийг одоо нийлүүлэх энэ ажлыг яаралтай эхлүүлээч. Тийм учраас энэ дээр бас нэг тодорхой мэдээллийг өгөөч. За, гурав дахь асуудлууд энэ хилрүү энэ 4 км ч юм уу 5 км-ийн мохор нарийн төмөр зам оруулах асуудал дээр ер нь ямар байр суурь байдаг юм бэ? Ер нь энэ нарийн цариг бол чингэлэг тээврийн ачааг одоо маш сайн нэмэгдүүлж байна. Хоёр дахь асуудал бол энэ нарийн цагаар ороод ирэх юм бол эргүүлээд Монгол улсаас энэ нүүрсийг маш богино хугацаанд одоо ачих юм болцоо боломж ус байж байна. Тийм учраас хил рүү энэ нарийн цагаргийг оруулах асуудал дээр ямар одоо байр суурь одоо баримтлагдах юм бэ? Ер нь одоо энэ төмөр зумынхаа бодлогын бичгээр нь тэгтгсэн эргэж нэг харж үзээд нарийн болон бүдүүн гэдэг үг нь хоёр талаар нь одоо хийгүүл яасан юм бэ? Хил рүү бол нарийн дараа нь татаад, за, төв магистралаар авч байгаа одоо тэр салаа замуудаа одоо сөргнөөр авдаг ч гэмүү ийм нэг байр суурь одоо эзэж явахгүй бол энэ Монгол Улсын эдийн засаг бас нэлээд сайжирч чадахгүй нэ. Тийм учраас энэ эдийн засгийг сайжруулах ачаа эргэлтийг нэмэгдүүлэхийн талд энэ тал дээр одоо онцгой анхаарах шаардлагатай болжээ. Тэгээ энэ дээр бас нэг байр суурийн хавтаас илэрхийлээч гэж хүсэж байна. За, баярлалаа. За, алтарсаа тариулъя. За, энэ төвшин гишүүний асуултанд хариулъя. 3 асуулт асуулаа. 83.6 тэрэм төгрөгийг юунд зарцуулах вэ гэж төрүүнөөс Батэрдний гишүүн асуусан асуултаа юу утга нэг байна. За, ямар ч байсан эргэлтийн хөрөнгөнд бол оруулахгүй. Дөрмийн сан нэмэгдүүлж байгаа учраас энийг үл хөдлөхөрөнгө, за, хөдлөхөрөнгө болгоно. Дөрөв би бас Батэрдний гишүүний асуултанд хариулж явахдаа хэлсэн. Аль болох нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр энэ хөрөнгийг зарцуулах энэ шаардлагыг бид нар Монголын талаасаа тавина. Энэ дээр одоо байр суурь нэг байх болно. За, хоёрдугаарт нь 5-7 зүүн баян чиглэлийн төмөр зам дээр ерөнхийдөө бид нар дуршлын галтрыг явуулахад ойрт хийж байгаа. За, нүүрсний гаралт бага байсан, сүүлийн үед бага байсан учраас эрдэнэс 5-7-оос хийх санхүүжилт саатаж, за, санхүүжилт саатаж байгаа учраас бүтээн байгуулалтын ажлууд нэг жоохон удаашширсан тал бий. Одоо бол аваа идэвхжээ явж байна. Ойрын үед бас яамны комисс ажиллана. Наанаасаа зүүн баян талаасаа төслийн хэмжээнд бэлэн болчихсон замуудыг техникийн комисс үзэж аваад ингээд хойтлоос нь шахаа явуу гэдэг дээр бид нар санал нэгдсэн. Санхүүжилт саатахгүй бол энэ ингээд ирчээрээ явчих баха. Тийм учраас бидний хувьч гэсэн яамны хувьч тэр Монголын төмөр зам, зүүн баян төмөр замын хувьч тэр аль болохоор хурдхан энэ төмөр замаа ашиглаад галтэргээ явуулах юмсан гэдэг дээр одоо бүгдээрээ чармайж байгаа гэдгийг та бүхэнд бас хэлье. За, 3 дугаарт нь хилийн одоо орчимд нарийн царигийн асуудал яригдж байна. Энэ бол олон улсын ачаа харилцааныхаа хилцээрээр зохицуулагддаг гэд бид нар өргөн царигийг цааш нь оруулж айлын талд шилжүүлэн ажилт хийх үү эсвэл Монголын тал дээр юу гэдгийг хятадын талтай асуудлуудаа яриад тухайн бомтууд дээр явчих байгаа. Цаашдаа ч гэсэн энэ байр сууриа одоо хадгалаа явна. Гашуун сухат бомтын хувьд бол гашуун сухат ганц мод бомтын хувьд бол бид нар хятадын талтай нээлттэй байгаа.
Нарийн зэргийг цааш нь оруулсан ч болно, өргөн зэргийг нааш нь оруулж ирээ шилжүүлээ ажилдаа. Өөрөөр хэлбэл айлын тал дээр эсвэл манай тал дээр аль аль дээр нь хийнэ гэдэг дээр бол бид нар нээлттэй байгаа. Хил холбогдлын зэгийг тохирсон. Ингээ гадаад яамны шугамар айлын талын гадаад яамнаас нот хүчиг ирсэн байна. Өчтөр засгийн газар дээр хилцэгдээд ингээ дэмжиж энэ явчиж байгаа цаашдаа ажил одоо бүтээн байгуулалтын ажил үргэлжлэе явчихна. Тийм учраас айлын талтай зөвсөлцөөд явход энэ тийм хүндрэлтэй асуудал биш ээ гэдгийг хэл. Баярлалаа.